Малахан эргээд 6 дугаар сард хотын захирагчаа сонгосон. Тэгвэл баг нуурчууд нэм гарагт хотын анхны захирагчаа сонгох түүхэн сонголтыг хийх гэж байна. Захирчийн сонгуул 3 эрэгтэй нэг эмэгтэй нэр дэвшигч өрсөлдөж байна. Энэ удаагийн сонгуул ямар нэгэн улс төрийн намаас хараат бус иргэдийн захирчаа шууд сонгож байгаагаараа онцлогтой. Нэр дэвшигчид иргэдтэйгээ уулзаж баг нуур хотыг цаашид хэрхэн хөгжүүлэх төлөвлөгөөгөө танилцуулсан. Баг нуурын иргэд сонгуультай идэвхтэй оролцож улс орноо хөгжүүлэх онцтой сонголт хийхэд ярьж байв. Тиймээс ч нэр дэвшигчдийн мөрийн хөтөлбөртөө тунч нэм ба танилцаж уулзалт зөвлөгөөнд идэвхтэй оролцож байна. Манай баг нуур статусаа өөрчлөлт дагуул хот боллоо. Энэ бол манай баг нуурчууд бие дан хөгжих том боломж нэгцсэн гэсэн үг. Миний хувьд нутаг орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулахад бэлэн байна. Баг нуур бол залуучуудын хот. Тиймээс залуучуудыг ажилтаа орлоготой болгох нь нэр дэвшигчдийн хийх гол ажлаа. Баг нуурын захирчийн сонгуульд эрчим хүчний 50 бих газрын албаны Отхон Баяр, Автекийн Ганбаатар, Аудитын Цогт Баяр гихмичлэн нутгийн иргэдийн гарын 5 уруш хэмэддэг шижгэнсэн залуус өрсөлдөж байгаа учраас иргэдэд сонголт хийхэд дөхөмтэй байхан дамжиггүй. Иймхүү баг нуурчууд удахгүй захирагчтай болж их ажил ундарч эхлэх нь иргэд харин захирчийн сонгуулийн талаар ямар хүлээлттэй байгааг бид сонирхлоо. Нэр дэвшигчид хамгийн юуны түрүүнд энэ толгомжтж байгаа энэ ард иргэдийн амжиргааны асуудалтай хамгийн түрүүнд харилцан тэрэн дээр анхаарал төвлөрөх зүгээр болов гэж бодож байгаа. Миний хувьд бол ямар нам ямар хүн гарах нь бол надад эргэн хүний хувьд бол надад би бол тэр юм их сонирхохгүй байгаа. Зөвхөн ард орныхоо төлөө юм хийх л тийм чин хүсэлтэй хүнийг л гараасаа гэж бодож байгаа шээ. Миний хувьд энэ дүүргийн би анхны иргэдийн нэг л дээ. Дүүргийн ирээдүйд нь сайхан нээлттэй ирээдүйд нь бол энэ дүүргээ сайхан хөгжлийн сайхан өргөссөн тэгээд тал үрдэ хүн ялангуяа би энэ удирдахч нарыг бол удирдах албан ажилтныг бол дүүргийнхаа ядарсан ард түмнийг ойлгодог тийм л удирдахч байгаасаа л гэж боддог. Одоо энэ ард түмнийхээ төлөө энэ одоо зөндөл хэрэгжлээ. Тийм одоо тэгээд хийх юм уу? Одоо биднес бүр ихтгэл алдаад шүү. Тэгэл одоо өгөнд 18 сонгуул тэгэл яригдаалээ. Одоо энэ цалин мөнгөний асуудал байна. Биднес л хувийн тэгэл одоо хүүхд мөхтийн цэцэрлэг гэл асуудлууд үзэнэл шүү. Эдийн засгийн ямар ч ингэж яриад бол танад мэдрэх чинь мэдрэлгүй явах та. Тус бол амар мэдэрч. Үгүй яах вэ? Баг нуур дүүрэг байсан нийслэлийн нэг алсагсан дүүрэг байсан шүү дээ. Тэгээ одоо бие даасан хот болж байгаа юм чинь бас захирагч анхныхаа захирчийг томьёох гэж сонгох гэж хүн болго энэ дэ идэвхтэй оролцох байл гэдэг 18 сонгуультай гэж хэлсэн. Тэг хүн болон би ч гэсэн саналаа өгнө гэж бодож байгаа. Гэхдээ тэгээ одоо ард түмний сонголт л мэрэгэн байх жохол.